сайн байцгаана уу эрхэм бүдэл сонсогч нараа. Ингээд үл мэдэх подкастын маань дараагийн дугаарт Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын мэдээлэл хяналт үнэлгээ судалгааны хэлтсийн менежер Дэлхийн мөрөн хүрэлцэн байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа мөгээ. Тэгээд яны өмнө явж үл мэдэх подкастыг сонсдог бүх хүмүүст энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. За та бас сонсогчдод маань өөрийгөө товч танилцуулаач. Яг одоо мэдээлэл хяналт үнэлгээ судалгааны хэлтэс гэхээр одоо яг ямар хэлтэс байдгийн болоо тий. Энийг одоо менежерээр ажиллана гэдэг нь яг юу хийдэг хүн гэсэн үг вэ тий. Талаараа бас яриад эхлэвэл сонсогчдод маань сонирхолтой байх тий. За тэгээ. За яг би бол нэг 16 орчим жилийн одоо хувийн хвшил төрийн байгууллага ихтэй боловсролын одоо хэлтсэд ажиллаж байгаа юм туршлагатай хүн байж байгаа. Тэгээд яг одоогоор миний ажиллаж байгаа чиглэл бол хөгжлийн төслүүдийн хяналт үнэлгээгээр цуглалсан мэдээллүүдээр яаж дүн шинжилгээ хийх юм бэ? Улмаар ер нь хөгжлийн төслүүдийн үр дүнг бид нар яаж хэмжих юм бэ гэдэг чиглэлээр голцоо ажилладаг. Тэгээд хөгжлийн төслүүдээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийн одоо доктортой байдал тэгээ үр дүн нь цаашдаа одоо нийгэмд гарч байгаа үр нөлөөг нь бол бид нар илүү их онцолж хэмжих олж одоо яг тодорхой тоо мэдээ баримтуудаар нотлох эргүүлээд энэ нотолж авсан одоо энэ тоо мэдээллүүдээ бас бид нар дараачийн одоо шинэ нийгэм тулгадаад асуудлуудыг шийдэхэд одоо шийдэл болгож одоо ашиглаж гаргаж ирэхэд бол нэлээд чиглэж ажилладаг юм байна. Маш сонирхолтой хэрнээ бас их төвөгтэй мэргэжилсийг сонсогч чинь тий. За таны ер нь аргиж мэргэжил ер нь юу вэ? Ямар мэргэжлэр сурч төгссөн бэ? За миний мэргэжил бол бизнесийн удирдлагын чиглэлээр ер нь бол би төгссөн. Бизнесийн удирдлагын чиглэлээр бас магистраа хамгаалсан. Тэгээд яг мэргэжил маань үйлдвэрлэлийн менежер гэдэг юм мэргэжил байж байгаа. Тэгээд үйлдвэрлэлийн менежер мэргэжил ер нь бол яг анх яг ингээл Монголд ингээд явж байхад энэ мэргэжил шинэ гарч ирээл энийг ингээд сонгоол ингээд явсан да. Яагаад ер нь энэ мэргэжлийг сонгоулсан бэ? Энийг сонгоход одоо танд яг юу нөлөөлсөн бэ? Эсвэл хэн нөлөөлсөн бэ? За энэ мэргэжлийг сонгоход одоо тэр үед яг одоо нөгөө эдэр дээд сургууль гэдэг эдэр дээд сургуулийг би яг энэ үйлдвэрлэлийн менежер мэргэжлэр төгссөн. Тэгээд тэр үед эдэр дээд сургуулийн одоо захирал Бурмаа гэдэг багш маань бол байжсэн яг надтай уулзж байсан. Тэгээд би ер нь бол яг ингээ фермер болохгүй явж байсан хүн байхгүй юу? За ингээд мал хариулаад фермер хийгээ. Фермер чи ер нь цаашдаа айгүй их юм хувийн аж ахуй эрхлэн дээрэс нь бас нэг жижиг юм энтерпренер маягийн одоо чиглэл рүү сонгоод тэгээ тэр бүвэл фермер сургуулийн би очиад нөгөө сургуульд нь тэнцсэн. Яг ингээд нөгөө сургуультай бэлэн болох одоо эрхийн бичиг авцаа явж байгаа байхгүй юу? Тэгээ нэг найзтайгаа таарлцсан чи манай хүн харин би энэ нэг сургуульд орох гэж байгаа ингээд бизнесийн удирдлагын чиглэл сонирхож байгаа. Хоёулаа цуг явах уу гэж. За цуг явъя гэдэг. Тэгээ бид хоёр очсон чинь нөгөө манай Бурмаа хөш таарлаа. Тэгээ бид хоёрт яг энэ мэргэжлийн талаар ярьж байгаа хүн. Өнөөдөр Монголд бол яг энэ удирдлагын чиглэлээр ажиллах хүмүүс их хэрэгтэй байна тий. Хүмүүсийг одоо яг ингээд тодорхой чиглэл рүү удирдан залаад хамгийн бага нөөц хүч хөдөлмөрийг зарцуулаад их үр дүнд хүргэж чадах энэ бүх одоо үйл ажиллагааг хийдэг хүн бол менежер гэдэг хүн байж байгаа. Энэ мэргэжил бол Монголд одоо ингээд нэлээд юм шин тутам төрж орж ирж байгаа. Тэгэхээр та нар шиг залуучууд бол ийшээ их үзэх хэрэгтэй гэдэг. Тэгээ би ер нь өөр дотроо ч гэсэн бас яг энэ үнтэй ажиллах тий хүмүүсийг бас ингээд урамшуулаад ингээд чиглүүлээд тодорхой зорилгын төлөө ингээд сангидах бас ийм тодорхой юм хүсэл эрмэлзэлтэй байсан юм шиг байна. Тийм болохоор би нөгөө нэг фермер мэргэжлээ орхиод бизнесийн удирдлага руу яваад орцсон байхгүй юу. Тэгээ харамсалтай нь яг тэр үед нөгөө нэг янз бүрийн олон чиглэлийн менежерүүд бол байгаад байсан байхгүй юу. Тэгээд үйлдвэрлэлийн яг манай тэр байсан сургуульд бол яг шинээр нэгдсэн мэргэжил нь үйлдвэрлэлийн менежер гэх мэргэжил байсан. Тэгээ яг тэрийг сонгож ороод
ингээ явсан. Тэгээд харамсалтай нь яг тэр үед ингээд үйлдвэрлэлийн менежерээр яг ажиллах ер нь бол боломж бас бага байсан. Яг үйлдвэрүүдтэйгүр яг нөгөө үйлдвэрлэлийн менежер гэдэг мэргэжлийн маань үндсэн ойлголт ач холбогдол нь яг тэр үед тийм бүрэн сайн гарч ирээгүй. Тийм учраас яг нөгөө бизнесийн удирдлагаар сурсан хүмүүс бол аль ч тал руугаа нэгэн л менежментээр сурж байгаа учраас нөгөө менежерийн чиглэлийн ажлуудыг ингээл хийгээл явсан да. Маш сонирхолтой адармаатай байдлаар мэргэжлээ сонгож суралцж ирсэн байна тий. За ер нь одоо яг саяны ярьсан одоо ажлыг хийхэд тий танд ер нь яг ямар санагддаг вэ? Одоо маш их ингээд ийм нарийн нихуур байх тий альва нэг зүйлийг судлах, анализ хийх. За тэн дээрээс яг хэрэгтэй мэдээллээ тэндээс түүж авах гэдэг юмыг ажлыг хийж шít тий. За ингэж байгаагийн хувьд ер нь яг энэ ажлыг хийхэд танд ямар санагддаг вэ? Маш сонирхолтой ажил шүү дээ. Ер нь бол яагаад гэхээр бид нар одоо ингээд хөгжлийн чиглэлийн төслүүд бол ерөөсөө маш олон төслүүд Монголд одоо тий нарчил гараал ингэснээс хойш бол орж ирж хэрэгцээ. Гэхдээ эдгээр төслүүдийн яг ингээд тогтвортой байдал, иргэдийн аж амжиргааг өөрчилж байгаа байдал. Тэгээд эднэрийн яг үр дүнг нь ингээд хэмжинэ гэдэг бол хамгийн чухал зүйл нь байдаг л та. Тэгээ эндээс шалтгаалуулаад яг энэ хөгжлийн төслүүд маань Монгол улсын одоо тий энэ одоо ажиллаж байгаа секторууд дээр үр дүн хэр гарч байгаа юм бэ гэдгийг ингэж олж мэдэх хэрэгцээтэй болдог. Тэгээд мэдээж хэрэг нөгөө маш олон талбарын хүмүүстэй уулзаж ярилцах, тэр хүмүүсийн одоо туршлага, хандлага, мэдлэгээс нь бас ингээд тодорхой хэмжээнд ингэж хуваалцах, ярилцах юм боломж бол гардаг. Тэгээ нөгөө бид нар бол мэдээллийг авахын тулд ерөөсөө л одоо тухайн хүмүүсээс одоо тоон асуулгын янз бүрийн арга ашиглахаас гадна хамгийн гол арга бол тэр хүмүүст яг булгамдаад байгаа тэр эрэлт хэрэгцээ тий тэр одоо зүйлүүдийг яг ингээд ярилцаж олж авах ийм боломжууд их гардаг. Тэгээд нөгөө төслийн хэрэгжүүлж байгаа бүхэл талбарууд, төрийн байгууллагууд нь, өвийн хвшлэн тий иргэд тэнд хамруулж байгаа хүмүүс нь тэгээд олон нийтийн ингээд төлөөллүүд, сайн дурын ажилтнууд гэдэг бүх талбарынхантай бид нар ингээд уулздаг. Тийм учраас тухайн одоо зүйлийг бид нар олон талаас нь ингээд цогцоор нь харах бас юм боломж олгодог гоё чиглэлтэй. Мэдээж хэрэг нөгөө бас адармаатай энэ бүх зүйлүүдийг ингээд бид нар сүүлд нь ингээд зангидаад яг өөрчлөлтөн чухамдаа хаана явагдсан бэ гэдгийг гаргаж ирэх их адармаатай. Гэхдээ бол би бол их сонирхолтой гэж хэлээ шүү. За тэгвэл одоо таны одоо яг энэ сонгож ажиллаж байгаа тий мэргэжлийн хувьд ямар ур чадваруудыг яг шаарддаг вэ? Одоо жишээлбэл ийм одоо ур чадваруудыг яг энэ одоо чиглэлээр ажиллах гэж байгаа, мэргэшиж байгаа хүмүүс бол ийм чадваруудтай байх хэрэгтэй гэдэг шүү, зайлшгүй тий. Гэ тэгвэл та яг юуг дурдж хэлэх вэ? За яг одоо ингээд би бол одоо юу гэдэг вэ? Судалгаа шинжилгээний одоо яг энэ ажиллаж байгаа албан тушаалынхаа хүрээнд биш. Би бол нөгөө бизнесийн удирдлагаар төгссөн. Ийм чиглэлийн. Тийм учраас ер нь сайн менежер байх те. Одоо ялангуяа байгууллагт менежер хүн бол маш чухал үүрэг гүйцэтгэж штэ. Бүх хамт олонны одоо чиг хараа тэр хамт олонныг хүч хөдөлмөрийг хаашин зарцуулаад ямар үр дүнд хүрэх вэ гэдэг дээр их оройл гүйцэтгэж байна. Тэр энэ чиглэл дээр нэг хэдийн бодогдсон юм аа. Хамгийн нэгдүгürt бол энэ орчин үеийн менежер хүн бол ерөөсөө тасралт руу суралцагч байхыг шаардж байна. Яг гэхээр маш олон одоо үеийн хүмүүстэй ажиллах бол хэрэгцээ шаардлага гаргадаг тийм. Одоо нөгөө нэг Z үеийнхэнтэй тийм baby boomer-тэй ингээд олон өөр одоо үеийн хүмүүстэй бол ажиллах шаардлага тулгарч байна. Дээрэс нь энэ хүмүүстэй ажиллахын тулд бид нар яаж ажиллах вэ гэдэг энэ менежментийн харилцааны ур чадвар дээр байнга суралцах шаардлага гарч байна. Хоёрдугаарт нь бол менежер маань маш сайн ингээд одоо өөрийгөө тэлж чаддаг аль ч чиглэл рүү бас ингээд хувирч өөрчлөгдөж бас ингээд чаддаг байх юм хэрэгцээ нэлээд байна.
Тэгээ харж байгаа зарим хүмүүс бол яг ингээд ажил дээр ингээд нөгөө ерөөсөө одоо эрзээ шиг ингээд ийм татагддаг хүмүүс их хэрэгтэй байдаг болчихлоо. Одоо бол тэгэл зөвхөн нэг л ямаа чаддаг. Тэгэл нэг л замаараа явдаг тий. Яг нэг ийм уйтартай арга барилтай биш байх хэрэгтэй болчиход байна тий. Аль ч талбар руу ингээд татхад тийшээ ороод тэнд байгаа хүмүүсийг ингээд удирдах чаддаг тий. Тэнд байгаа хүмүүсийг ингээд идэвхжүүлж чаддаг ийм одоо уян хатан ийм чадвар бол нэлээд шаардлагатай байна. За 3 дахь зүйлийг бол би юу гэж хэлэх вэ гэхээр ирмэлцэл юм болов гэж боддгийг. Ер нь хүн ямар ч ажлыг хийсэн ямар нэгэн зүйлийг цааталт нь очиод хийх тэрийг улам сайн болгох тий энэ одоо хүсэл ирмэлцэл айгүй чухал байд юм байна л да менежер. Миний одоо туршлагаас харахад бол энэ баг байгаагаас болоод бид нөгөө ажилдаа сэтгэл ханамжгүй болдог хүмүүсийг яаж тийш нь одоо өөрийнхөө одоо талбар руу зорилго руугаа хөтлөж чиглүүлэх энэ арга замаа юу нь бол олохоо байчт юм шиг байдаг. Тийм учраас менежерүүд маань өөрөө айгүй юм ирмэлцэлтэй хүмүүсийг ингээд тодорхой энэ чиглэлүүд рүү ингэж татан оролцуулдаг. Өөрөө аль ч чиглэл дээр бас ингэж сунж чаддаг тий. Тэлж чаддаг. Тэгээд маш хурдан сурдаг байх юм бол ер нь энэ талбарт бол их хурдан амжилт гаргах боломжтой гэж бодож байна. За тэгвэл одоо мэрэгчлэрээ ингээд тий яг энэ чиглэлээр ингээд ажиллаж байх үед тулгардаг ус одоо түгээмэл энгийн алдаанууд гэвэл та юуг хуваалцах вэ? Тэр алдаанаасаа ер нь юуг сурсан бэ? Би энийг яагаад ингэ хийчихвэ? Нэг ийм энгийн алдаа болчлоо доо гэдэг нэг тийм алдаа байдаг шүү дээ. Тэгвэл та яг ямар алдааг хуваалцах вэ? За алдаанууд гэх юм бол одоо зөндөл олон алдаанууд гаргаж ирсэн байт юм аа. Ер нь тэгээд за хамгийн одоо нөгөө яг энгийн алдаа гэдэг юм бол юу яах гэдэг. Зарим хүмүүс нөгөө хитрхи их ингээд нөгөө нэг англиар бол нөгөө micro management гэдэг байна шүү дээ. Хитрхи их ингээд нөгөө хүний ингээд бүх зүйлийг ингээд юу яах гэдэг хянах гэдэг цагтах гэдэг менежерүүд маань чи яг юу хийж өнөөдөр маргааш юу хийж нөгөөдөр юу хийж ингээл ингээд бүр 7 хоногийн ингээд деталь хуваарийг гаргаад ингээл явах гэдэг. Тэгээ энэ маань бол яг ингээд сүлд нь харж байхад бас хүмүүсийн чадвар боломжоос нь шалтгаалуулаад тухайн хүнийхээ төвшнгөөс нь шалтгаалуулаад энийг бол өөрчлөх шаардлагатай байсан байт юм аа. Жишээ нь одоо юу гэдэг нь дөнгөж шинээр орж ирж байгаа ажилтнуудтай бол бид нар ингээд яг ингээд зааварчлаад нарийн одоо ингээд чиглүүлээд ингээд явах шаардлагатай байдаг. Арай нэг одоо ажил дээрээ зөвшөөрсөн ажилтныг бол заавал тэгээд авах шаардлагатай. Харин тэгээд байвал нөгөө ажилтны маань нөгөө урам зориг хугараад итгэл нь ингээд буураа явчих жишээтэй тийм учраас энэ дээр бас би бол алдаа гаргаж ирсэн байдгийг. Тэгээд дараа нь бол мэдээд бас нэр менежер хүн ч бас заавал ингээд өдөр тутмын ажил дээр ингээд илүүтэйгээр багийнхаа ажлын нөгөө том зургийг хараад үр дүн рүү чиглүүлээд энэ хүмүүсээ одоо удирдах явал зүгээр юм байна гэдгийг бол ойлгож ирсэн. Дараагийн нэг зүйл нь бол аюул нөгөө хүмүүсийн готлонд хөлөөхий гэдэг нь шүү дээ. Энэ одоо хүмүүсийн оронд өөрийгөө бас тавьж бодох. Энэ аюул чухал юм билээ. Заримдаа менежер бол өөрийнхөө байрсан нас ингээд бүх юмд ингээд хандаад наад ажиллаж амар амархан л ажиллаж. Энэ нэг юм одоо яагаад энийг хийж чадах юм те. Ингээл дорхон л хийчих гэж бодоод байдаг. Гэтэл нөгөө хүний хувьд бол тухайн яг тэр талбар нь хамгийн хэцүү талбар байж болох талтай л да. Жишээ нь одоо харилцааны ур чадвар айгүй султай хүнийг бид нар авчид харилцааны ур чадвар шаардсан ажил дээр нь авчид тавьчаад нөгөө хүнийг үнэхээр чадахгүй байхад нь ингээд тэн дээр нь ингээд төлөөл ингээд ах юм бол ажлын үр дүн болол муудна, цаг хугацаа бол алдна. Мэдээч хэрэг тухайн хүн бол тодорхой хэмжээний зүйлийг бид нар нөгөө нэг тав тухтай процесс нь гаргаад тэр үнийг өөр талбарт сорид байгаа учраас сурдаг. Гэхдээ бол яг мөнгө цаг хугацаа талаас нь харах юм бол бас алдсан зүйлүүд бол их байдаг. Ийм зүйл бол харагддаг л та.
За тэгвэл мэрэгчлэрээ ажиллаж байх үеийн амжилттай хэрэгжүүлсэн сайн туршлага гэвэл та юуг хаалцах вэ? За би түрүүн хэлжсэн те би бол хөгжлийн чиглэлийн төслүүд дээр ажиллаж исэн гэх. За яг энэ ажлын хүрээнд бол бид нар бас жижиг орлого багтай бизнес эрхэлдэг орлого багтай хүмүүсийг одоо бизнес эрхлэлтийг нь дэмжих ийм төсөл хэрэгжүүлж исэн. За энэ маань бол нөгөө Адра гэдэг олон улсын байгууллагатаар явж исэн юм төсөл байна. За энэ дээр бид нар жижиг орлого багтай хүмүүсийг энэ бичил санхүүгийн үйлчилгээнд холбон зурчлах, бизнесээ яаж эхлэх талаар бизнес эхлэлийн коучингийн юу явуулдаг байсан. Төсөл хэрэгжүүлдэг байсан. Энэ төслийн хүрээнд бол бид нар Монголд бас жижиг одоо бизнес эрхлэгчдэд батлан даалтын сангийн үйлчилгээг төслийн хүрээнд одоо Хас банктай хамтраад хүргэжсэн төсөл байгаа. Тэгээ энэ төслийн хүрээнд бол маш олон жижиг бизнес эрхлэгч нар за нэг 300-аас 500 мянган төгрөгийн одоо зээлийн одоо хэрэгцээтэй ийм хүмүүс холцоол хамрагддаг байсан. Тэгээ нийтдээ бид нар одоо Хас банкаар дамжуулаад бараг 2 тэрбум төгрөгийн одоо зээлийг энэ жижиг бизнес эрхлэх хүсэлтэй орлого багтай ийм хүмүүст бол зээлийн зуучлалын үйлчилгээ хийсэн байдаг. Тэгээ энэ чиглэлээр бол Хас банктай бид нар амжилттай ажиллаад зээлийн батлан даалтын сан нь бол бас Монголд нэлээд ингээд явж болох хөлбөр юм байна гэдгийг бол бид нар батлан харуулж исэн. Энэ бол одоо бичил санхүүгийн талбар дээр одоо амжилттай хийж исэн сайн туршлага. За хоёр дахь зүйл нь бол Дэлхийн зүүн гэдэг олон улсын байгууллага байна. Дэлхийн зүүн байгууллагаас бид нар төгсөлтийн цогц аргачлал гэдэг төслийг Улаанбаатар хотын 6 дүүрэг дээр бид нар 600 одоо орлого багтай өрхийг хамруулад ингээд хийсэн байж байгаа. За эдгээр 600 орлого багтай өрхийг бид нар 3 жилийн хугацаанд одоо амжиргааны төвшинг нь бол ядуурлын шугамаас одоо дээшээ гаргах гэсэн юм зорилго тавиад тэгээд тухайн айлуудтайгаа бид нар одоо оюун санааны хувьд бизнес эрхлэх одоо энэ мэдлэг ур чадварыг хамгийн том гаргаж чадсан өөрчлөлт бол бид нар энэ хүмүүсийг одоо нийгмийн нэг хэсэг юм аа. Би одоо яг нийгэмд адилхан одоо ийм байр суурьтай нийгэмдээ бас хөв нэмрээ оруулж чадах ийм хүн юм байна гэдэг ийм итгэлийг энэ хүмүүст бүрэн олгож чадсан байж байгаа. Тэгээд Дэлхийн зүүн байгууллага хэрэгжүүлдэг энэ хуримтлалын аргачлал байдаг л да. Тэгээд яг энэ хуримтлалаар дамжуулаад бол бид нар яг энэ хүүдэд хамт олонч байдал гэж юу юм бэ тий? Нийгэмдээ та одоо ингээд өөрөө хамт олонцог байснаар ямар хувь нэмрээ оруулах юм? Бид нар бас нэгдэж нээснээр ямар амжилт гаргаж болох юм бэ гэдэг дээр олон одоо ийм юунуудыг сайн туршлагуудыг бол хэрэгжүүлсэн. Тэгээд үүний үр дүнд бол яг бид нар яг хадгаламжийн 42 бүлэг байгуулад энэ 600 иргэдийг хамруулад ингээд явсан байдаг. Эндээс бол нэг 20 орчим жижиг бизнесийн үйлдвэрлэлийн бүлгүүд бас үүсээд бизнесээ амжилттай явуулж байгаа ийм туршлага бол байна. За карьер гэхээр одоо жишээлбэл нийгэмд нэг юм төгөөмөл ойлголт байдаг шүү дээ. Бага цалингаас их цалинд одоо хүрэх, эсвэл бага албан тушаалаас өндөр албан тушаалд хүрэх. За эсвэл бүр нөгөө нэг дотоодын компаниас гадаадын компанид ажиллах, эсвэл бүр үндэстэн дамж өөр улс оронд ажиллахыг бол одоо карьер хийж гинэ гэж үздэг. Таны хувьд энэ карьер гэдгийг юу гэж ойлгодог вэ? Миний хувьд бол карьерийг одоо тухайн хүний одоо зорилгоос нь тий алсын хараанаас нэг шалтгаалдаг зүйл гэж боддог. Яг тухайн хүн маань өөрийнхөө амьдралын одоо үндсэн зарчмуудаа тодорхойлцоод тэр хүн хаана хүрэхийгээ өөрөө тодорхойлсон тэр зорилго бол өөрийнх нь карьер гэж боддог. Тэрнээс хүн болгон бол заавал яваал одоо нэг компани захиралч юм уу, заавал яваал бүр нэг ингээл те компани хамгийн дээд өндөр албан тушаал дээр очих хэвээр ийм албатай бол байхгүй. Тэгэхээр
яг өөрийнхөө зорилгыг та хаана тавиад байгаа. Тэгээ одоогийн хийж байгаа ажил алба тий энэ зүйлүүд чинь таныг тэр зорилго руу чинь одоо хэр хөтлөн аваачиж байгаа юм тий гэдэгтэй бол илүү холбоотой байх гэж боддог. За тэгвэл одоо магадгүй та нэг анх ажлын гараагаа хаанаас эхэлж иваа. Тэгээд одоогийн энэ те дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын мэдээлэл хяналтын үнэлгээ судалгааны хэлтсийн менежер болтлоо явахад ямар одоо замыг туулж иж одоогийн энэ албан тушаал дээр ажиллаж ийн вэ? Энэ талаараа бас хуваалцаач. За би ч одоо яг компанид ажиллаж эхэлсэн ажлын гараа гэдэг юм бол 5 богд хувьцаат компаниас би ажлын гараа эхэлсэн байдیں۔ 5 богд компани маань бол яг нөгөө Fujifilm гэдэг фото зургийн салбарт үйл ажиллагаагаа явуулдаг байсан. Тэгээ Fujifilm фото зургийн салбарт би анхлаа үйлчилгээний менежер гэдэг ажлыг эхэлжээ. Тэгээ тэр үед Fujifilm маань 6 салбартай тэгээд 30 гаруй одоо ажилтнтай ийм байгууллага дээр би яг энэ үйлчилгээний менежментийг сайжруулах, үйлчилгээний ажилтнуудад ямар стандартыг тавьдаг байх ёстой юм гэдэг дээр ажиллаж байсан. Энэ өөрөө бас бахархтай. Тэгээд дараачаас нь бол яг би өөр бас бизнесийн газар маркетингийн чиглэлээр ажиллаж байсан. Тэгээд тэндээсээ бол юу ойлгосон бэ гэхээр яг миний одоо нөгөө үндсэн тэмүүлж байгаа зорилго юу юм бэ гэдэг дээр нэлээд дүн шинжилгээ хийсэн. Тэгээд гол нь бол нийгэм нэлээд юм үр өгөөчтэй хүмүүст ямар ч байсан энэ тусна хүртдэг тийм ажил руу бол илүү ингээд татагдсан байна гэдгийг бол олж мэдсэн байж байгаа. Тэгээ би дараа нь бол сургуульд багшилж үзсэн. 4 жил багшилсан. Тэгээ 4 жил багшлаад тэндээ бас заах арга зүйч багш болоод нэлээд олон одоо хүмүүс яг энэ бизнес менежментийн талбар руу бас ингээд хөл тавихт нь бол хувийн оруулсан. Тэгээ энэ ажил маань яг надад эргүүлээд ямар одоо ийм гэрч хүч өгдөг байсан бэ гэхээр яг энэ хүмүүсийг ингээд бид нар ингээд алхмын ингээд зөв тавьж гин тий. Яг ингээд Монголд олон ийм менежментийн ур чадвар бүхий хүмүүс гараад ирэх юм бол байгууллага болгонд маш бодиттой хувь нэмэр болж чадах юм байна. Тэгээ энэ хүмүүсийн ирээдүйд маш зөв ийм үнд суурийг тавьж өгөх ёстой гэсэн ийм бодолтой байсан. За энэний дараачаас бол олон улсын байгууллага руу бол хөл тавьсан. Тэгээ олон улсын байгууллага руу хөл тавьсан маань бас л яг энэ зорилготой маань бас үлдчихсэн. Илүү хүмүүст одоо тусгай зүйл хийе. Өнөөдөр яг Монголд одоо нөгөө авах ёстой боломжоо авч чадахгүй байгаа. За ямарваа нэгэн байдлаар одоо эрхэм хязгаарлагдж байгаа. Хамгийн одоо эмзэг байдалд өртөөд байгаа энэ хүмүүс ялчгүй туслах хэрэгтэй байна. Тэгээд энэ чиглэл дээр яавал би хувь нэмрээ оруулж болох вэ гэдэг юм бодолтой байсан. Тэгээ энэ чиглэлээр бол яг энэ жижиг дунд орлого багатай хүмүүс жижиг дунд бизнес эрхлэхэд нь тусалдаг юм төсөл дээр бол ажилласан. Тэгээ энэ төсөл дээрээ ажиллаж байгаад дараа нь яг дэлхийн зам байгууллагын энэ хяналт үнэлгээний чиглэл рүү бол орж ирсэн. Тэгээд яалтч явахгүй эдгээр маань ингээ хоорондоо уялдаад яг энэ одоо нөгөө зорилго руу ингээ чиглээд ирэхээр энэ орлого багатай хүмүүстэй яаж ажиллах, энэ хүмүүс яаж тусалж болох юм гэдэг ирэхээр нөгөө хүмүүс чинь яагаад одоо тий ийм одоо боломжууд авч чадахгүй хүрээд байгаа юм. Энийн учир шалтгаан нь юу байгаа юм гэдэг рүү ингээ өнгөх хэрэгтэй болт юм билээ. Тэгээд ингээ өнгийгээд ирэхээр энэ маань ялчгүй нөгөөх юм бүр учир шалтгаан руу аваачаад энийг судлахын тулд зайлшгүй л одоо судалгаа энэ хэрэгжиж байгаа төслүүдийн үр дүн рүү ингэж өнгөрөх хэрэгцээ бол гарсан байж байгаа. Тэгээ ийм л маршрутаар одоо ингээл явсаар байгаа л ингээл гүнзгийрүүлэл явсаар байгаа л ийшээ ороод ирсэн байхгүй. За одоо нэгэнтээ нэг таны ажлын гараатай холбоотой юм асуусан юм чи бас нөгөө залуучуудад маань манай нөгөө подкастыг хөвчлэн яг ийм 10 жилийн болон их сургуульд одоо сурж байгаа залуучууд төлхөө сонсдгийг. Тэгэхээр тэр залуучууд маань одоо магадгүй нөгөө нэг би мэрэгчлээ яаж сонгох вэ? Эсвэл одоо
ажил дээр нэрээ гараад одоо нэрээ юу хийнэ би яг энэ мэрэгчлэрээ ажиллах болоо гэд бас бодож байгаа бах тий. Тэгвэл нөгөө энд нь багц тухайн нэг дэм тус болох үүднээс та ер нь яг ингээд яаж анх одоо ингээд нөгөө ажилдаа орж иваа тий. Бас ингээд тодорхой хэмжээнд харьцангуй нөгөө нэг анкет бөглөөл ярилцлаганд оруулдаг үе бас ингээд жоохон өөрчлөгдөд байна шүү дээ. Нэг ихэвчлэн CV авдаг болсон байна. Тэгээ CV-г нь хардаг болсон байна. Тэгэнгүүт ингээд CV гэж юу вэ гэж ингээд хэлж байгаа тий. Тэгэнгүүт манай нөгөө ажил дээр гарч байгаа залуучууд маань CV гэх тэгэнгүүт ингээд за CV гэдэг нь юу гэдэг юм бол тий. Зарим нь яг нөгөө нэг бол мэдээд нэг за нэг иймэрхүү юм бичих юм болов гэд тий. Жишээлбэл ингээд өөрийнхөө нөгөө нэг юугаар интернетээр олсон мэдээллүүдээ ашиглаад ингээд хийчихэж байгаа. Тэгээ зарим нь болохоор яг нөгөө нэг хин нэг найзаасаа ингээд асууж байгаа л юмсан CV барайл очиж байгаа тий. Тэгээд ажлын ярилцлаганд ингээд орж байгаа. Маш олон ажлын ярилцлаганд ороод зарим нь ингээд за би тэнцэхгүй юм байна уу гэдэг нь бол ингээд бас боож өгөх юм шалгах тохиол гардаг шүү дээ. Тэгвэл одоо таны хувьд яг энэ тохиолдолд яаж ингэж өөрийгөө даван туулж өөрөө тий тэр бэрхшээл мэдээж өөрт чинь тулгарч ийсэн л баг. Тэгэхээр тэр тулгарч ийсэн үед нь яг яаж өөрийгөө хувцалж өөрийгөө хөгжүүлж өссөн одоо тэр энэ зорилгынхоо төлөө ер нь явж ийсэн бэ? Талаараас хуваалцаач. Юу юм шиг амаа. Одоо ингээд эргээд бодож байсан чинь би дэлхийн зүйн байгууллагт яг 4 жил жоохон гарan ажиллаж байгаа юм байна. Тэгээд 4 жил гарan ажиллахад би баг 5 ажил дээр ажилласан байгаа байхгүй юу? Тэгээд би энэ хугацаанд дэлхийн зүйн байгууллагт ороод 4 жил болохдоо 4 удаа ажлуудад 4 өөр ажил баг жил тутамд нэг удаа ингээд аппликейшн бөглөөд өөр ажлууд дээр ингээд шилжиж байсан байгаа байхгүй юу? Гэхдээ энэ чи одоо нэг юу гэдэг нь те би одоо нэг тэнд ингээд ажлын боломжууд байгаа л нэг шилжих хүсэлтэй гэж шилжүүлээд байдаг гэсэн үг бол биш. Гол нь би нөгөө өөр талбаруудад өөрийгөө хүч сорих те өөрийнхөө чадахгүй талбарууд дээр очиж одоо ингэж өөрийгөө таньж мэдэх ийм боломжуудыг хайсны үндсэн дээрээс ингээд дараачийн одоо зорилго руу чиглэсэн энэ одоо албан тушаалууд руугаа аппликейшн бөглөөд дахиад ингээд өрсөлдөд байсан байж байгаа. Тэгээд эндээс харахад бол ерөөсөө хүн зогсож болохгүй юм байлээ. За энэ ийшээч би чадахгүй бах дөө. За боли гэд ерөөсөө орхиж болохгүй. Өгөөл үзэх хэрэгтэй. Өгөөд сонгогдохгүй байж болно. Гэхдээ тэндээс та ямар нэгэн зүйлийг сурч үлдэнэ. Тийм учраас тухайн аппликейшнаа бол өгөөд өсөлдөөд үзээд байх хэрэгтэй. Тэгээ би ерөөсөө бууж өгч байгаагүй. Урд нь ч гэсэн компаниудад ажилд орохдоо бол бас л тэгжсэн. Яг л аппликейшнуудаа өгөөд тасралтгүй ярилцлагандаа ингээд ороод тэндээсээ би юу алдав гэдгийг дүгнээд ингээд зогсолтгүй ийм одоо тий байдалтайгаар болол ингээд аппликейшнуудаа бөглөөд ингээд явдаг. Тэгээд энэ хооронд мэдээч хэрэг зарим одоо нөгөө аппликейшнууд дээр ингээд ур чадвар өрөхгүй ч юм уу зарим асуултууд дээр ингээд ундаг л та. Гэхдээ тэр юмнуудаа заавал гэртээ эргэж очиод эргүүлээд ингээд боддог. Энэ дээр би яг илүүтэйгээр ямар талаас нь би хариулж болох байсан бэ гэдэг ингээд боддог. Тэгээ яг энэ олон ингээд ярилцлагуудад ингээд ороод ингээд зарим ярилцлагууд дээрээс ингээд эргэцүүлээд бодож байхад ийм зүйл анзаардаг л да. Хүмүүс яг байгууллагт орохдоо илүүтэйгээр яг нөгөө нэг авах талаас нь айгүй хараад идэм билээ. Яг энэ байгууллага маань надаа одоо ямар бонус өгөх юм те цалин хэдийн эргүүлээд ямар одоо утасны ч юм уу ямар одоо бусад одоо энэ байгууллагт орсноор сурч өгчих боломжууд байдгийг ч гэдэг юм ингээд дандаа ингээд гаддаг. Гэхдээ бол эргүүлээд бид нар хамгийн гол нь энэ байгууллагт яаж би хувь нэмэр оруулж болох юм те надад байгаа энэ ур чадварууд надад байгаа бусдад давтагдгүй энэ чанарууд танай байгууллагч нь аль талбар дээр илүү их одоо өргөжинд хэлэхэд нь илүү их одоо цар хүрээгээ нэмэхэд нь тусалж чадах юм гэдгийг л нотолж өгөх хэрэгтэй юм байлээ. Тэгээ тэр талаасаа их сайн харж байвал их зүгээр юм шиг санагдав. Дээрэс нь бас яг
ажил мэргэжил сонгоход айгүй чухал зүйл бол яг нөгөө утга учир л да. Тэгээ би түрүүн зорилго гэж яриад байсан. Энэ маань бас яг энэ утга учиртай их хамааралтай. Та ямар ч ажил хийж болно. Гэхдээ тэр ажил чинь таны хувьд зорилготой чинь нийлсэн. Эсвэл таны амьдралыг чинь одоо нөгөө үнд зүйлс болон зарчмуудтай чинь өөрөө тодорхой хэмжээнд утга учирын хувьд ингээд холбогдсон байх хэрэгтэй гэдэг юм лээ. Тэгж чадах юм бол та тэр ажил дээрээ одоо ингээд тий хамаг хүч чармаалтаа гаргаад ингээд илүү их амжилт үзүүлж чаддаг шиг санагдсан. За би нөгөө нэг таны талаар сонсч байсан байхгүй юу? Хэдэн удаа гэлээ нэг аппликейшн бөглөөд тэгээ бүр ингээд нэлээд үзэж жагаад яг тухайн яг нөгөө ажлын байранд орж исэн гэх. Тэгэхээр тэр бас нэг ингээд нэг бяцхан нөгөөтөө тохиолдсон жижиг түүх байгаа даа шүү дээ. Тэр түүхийг та бас ингээд залуучуудад хуваалцвал сонирхолтой байх тий. За тэр ч одоо яг би нөгөө нэг дэлхийн зүүн дотор байжгаад дэлхийн зүүн байгууллага маань бас тодорхой хэмжээний бүтцийн өөрчлөлт орсон. Тэгээ бүтцийн өөрчлөлт ороод яг ингээд ирэхээр бүх одоо нөгөө ажилтнууд маань өөрсдөө бас ингээд нөгөө дараагийнхаа ажлууд руу ингээд хүчлэлтүүд ингээд эхэлсэн л дээ. Ер нь бол за тэгээд яг энэ үед нь бол надад ямар хүсэл байсан бэ гэхээр яг дэлхийн зүүн байгууллага бол хүүхдийн сайн сайхны төлөө ажилладаг байгууллага. Тэгээд миний одоо үнд зүйл дотор ч гэсэн би одоо яг 4 хүүхдээ эцэг. Тэгээд миний үнд зүйл дотор ч гэсэн Монголын ирээдүй болсон хүүхдүүд бол сайн сайхан амьдрах хэвээр, аюулгүй орчинд амьдрах хэвээр, бүх төрлийн одоо хүчирхийллээс ангид байх хэвээр гэдэг ийм үзэл бодол ингээд байж исэн. Тэгээ энтэй маань дэлхийн зүүнгээ яг нөгөө нэг хүүхдийн сайн сайхны төлөө одоо ингээд ажилдаг энэ одоо зарчим хоёр ингээд аюул сайн нэгдэж өгч исэн л да. Энэ хоёр үнд зүйл. Тийм учраас би яг дэлхийн зүүнд үргэлжлүүлээд ажиллах нь миний хувьд бол зөв юм байна гэдэг ийм байр суурин дээр аюул хатуу зогссон. Тэгээд энэ үед би одоо дэлхийн зүүнгийн хүний нөөцийн албанаас зарлагдсан бараг одоо бүх албан тушаалууд дээр өрсөлдсөн байгаа. Ойролцоогоор бараг 10-аад албан тушаал дээр яг ингээд дис дараалаад 2 сарын дотор ингээд завсаргүйгээр ингээд өрсөлдсөн байдаг. Тэгээд би зарлагдаж гарсан дийлэнх албан тушаалууд дээр ингээд яг шалгалтын нөгөө ярилцлаганд нь ороод ингээд явдсан. Сүүлдээ бүр ингээд зарим хүмүүс бол бүр ингээд гайхацсан байсан. Энэ одоо ямар хайшаа солиотой нөхөр үү те. Ингээд нэг юм зарлагдах харлаг гэдэг ахаараа ороод байдаг. Өөрт нь ер нь ямар хамаатай ингээд те. Аюу юм гайшилт төвчсэн. Тэгээ заримдаа бүр ингээд бидэртээ ингээд дотор байсан хүмүүс нөгөө шалгалт руу ингээд яваад орохоор ингээд бие сууж идэг. Тэгээ бүр нөгөө чи тэгээ бүр ингээд орсон. Тэгээд яваад байсан л да. Гэхдээ тэрний нөгөө нэг хамгийн цаатлынх нь зорилго нь юу байсан бэ гэхээр би тэнд заавал байх ёстой байна гэж бодсон байсан учраас би тэн дээр одоо нөгөө нэг яг миний одоо ажиллаж байсан те хяналт үнэлгээний чиглэлээс өөр чиглэлийн албан тушаал дээр байсан ч гэсэн би ингээд ороод тэн дээр бас би үргэлжлүүлээд туршлагаа хүрээд үргэлжлүүлээд яг энэ нөгөө нэг бүгдийн сайн сайхан байдалд өөрийнхөө би хувь нэмрийг оруулмаар байна гэдэг айгүй ирмэлцэл байсан. Тэгээ яг энэнийхээ дагуу би авсаар байгаа. Аппликейшн бөглөөд ярилцлаганд орсоор байгаа. Дараа нь яг энэ юу бол яг энэ хөгжлийн чиглэл дээр тэр буйл яг энэ нөгөө төгсөлтийн цогц аргачлал гэдэг энэ төсөл рүү бас орж исэн ийм туршлага байдаг. Маш сайхан туршлага байна те. Тэгэхээр залуучууд маань бити бууж өгөөрэй те. Одоо өнөөдөр хэрвээ чамайг үгүй чамайг өнөөдөр авахгүй гэдэг чивэл бити сэтгэлээр унаарай. Дараагийн боломж үе таалга мэдээж бэлэн байж байгаа. Харин илүү сайхан үе таалгалууд өөрсдөө чинь нэг чиглүүлэх үүднээс магадгүй өнөөдөр нөө гэж хэлсэн байж магадгүй. Тэгэхээр бити бууж өгөөрэй гэж хэлмээр байна. Тэгээд нэмж хэлэхэд нэрээ манай нэг YouTube channel дээр subscribe дараарай гэдэг. Medium дээр follow хийгээрэй гэдэг. Ихтэй хэлж яахгүй би марцууд тийм байна. За тэгээд
Энэ чиглэлээр одоо магадгүй нөгөө нэг сурах гэж байгаа тий одоо менежер чиглэлээр тий менежментийн чиглэлээр одоо сурах гэж байгаа залуучуудад та хандаж ямар зөвлөгөө өгөх вэ? Ер нь энэ дээрээ нэг ингээд анхаарал бас бодолцоод явбал ер нь их зүгээр биш үү? Тэгэхгүй бол яг энэ юм чинь ингээд нэг амьдрал дээр яг өөрт чинь донг тулгараад идэх асуудал бас байгаад дээ шүү. Тэгэхээр ганцхан энэ дээр л анхаарчвал окей та нар асуудалгүй ер нь бол гайгүй шүү гэж хэлвэл та юу зөвлөх вэ? За хамгийн нэгдүгээрт ер нь бол яг менежментийн чиглэлээр ажиллах гэж байгаа хүн бол харилцааны ямар чадвартай байх хэрэгтэй. Ямар ч хүмүүстэй бас ингээд ярилцаад ойлголцдог тэр хүмүүсийн орондоос өөрийгөө тавьж чаддаг тий аливаа асуудлыг олон өнцгөөс нь бас хардаг сүлжээ болгох бий болгох юм чадвартай байх хэрэгтэй юм байлээ. Тэгээ энэ ур чадвар бол ерөөсөө менежер хүний хамгийн үндсэн одоо чухал ур чадвар байж байгаа. Үүний дараа бол хүнийг ойлгох ур чадвар бас их хэрэгтэй юм байлээ. Бид нар заримдаа яг хитрхи өөрийнхөө талаас аливаа зүйлд ингээ хандаад хүн болгон өөр өөрийн гэсэн бас харах өнцгтэй хүн болгон өөр өөрийн гэсэн линзтэй гэдгийг бол мартчихад байдаг. Үүний дараа 3 дахь ур чадвар бол ялтж яахгүй менежер хүн бол бусдад нөлөөлөх ур чадвартай байх хэрэгтэй. Та одоо юу гэдгийг те за бүгдээрээ гараад ингээ хоолнд бүгдээрээ өнөөдөр хамт орцгоё. Найз нөхдөөрөө яваад ингээ баасан ахын төрсөн өдрийг тэмдэглэх гэж байна гэдэг. Танай найзууд бүгдөө ингээл згсээгээл чамайг дагаал ингээ тах гэж босч идэг бол чи бас тэнд нөхлөх чадвар байгаад байгаа байхгүй тий. Ингээд нэг альва ингээ хорл уулзалт юу гэдэг зөвлөгөө янз бүрийн зүйлүүдээр яг ингээд чамайг ингээ үг хэлж хахад тэрийг ингээ анхааралтай таслахгүйгээр ингээ мас сонсч ивэл чамд ямар нэгэн нөлөөлөх чадвар тэнд байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ одоо нөгөө нэг нууцлаг энэ нөлөөлөх хүчтэй одоо албан бус манлайлагч гэж бол бид нар яг энэ чадварыг аягүй сайн эзэмших хэрэгтэй юм билээ. Зарим хүмүүс бол яг нөгөө энэ албан бус манлайлалын чадвар байдаг мөртлөө яг менежментийн талбар дээр гарч ирэхээр нөгөөдгөө ингээ ашигладаг. Зарим улсууд маань зөвхөн албан тушаалаараа далайлгаад би менежер юм чи та нар наваа сонсчээ гэж дээрээс нь ингээ хараад идэг. Албаад идэг тий. Тэгэхээр яг энэ хоёрын одоо дундах тэр нөлөөлөх хүчийг бол аягүй сайн эзэмших хэрэгтэй юм шүү. Ялангуяа нөгөө хүний зүрхэнд нь нөлөөлж чадах юм бол тэ дараа нь бас аль ч талбар дээр тоонтэйгээ хамтарч ажиллах болох юм нөлөөлөлтэй. Тэгээд хамгийн эцэст нь бол мэдээч хэрэг яг менежерүүд маань нөгөө өөрийгөө таниад тэ өөрийнхөө яг үндсэн тэр зарчмуудаа яг олох нь бол аягүй чухал баха. Тэгээ яг менежер хүн би менежер болсныхоо тулд бизнесийн удирдлагын чиглэлээр одоо суралцж байгаагийн тулд яг ямар одоо зүйлийг хийх гээд байгаа юм те. Энэ одоо Монгол орондоо ямар хувь нэмрийг авчрах гээд байгаа юм гэдэг ийм бүр алсын ийм бас гоё зорилгоо бас тодорхойлсон байвал зүгээр юм шиг гэдэг. За магадгүй одоо нэг залуучууд ажил дээр дөнгөж гарах гад ч юм уу те байж ах үед нэг ийм асуудал байдаг шүү дээ. За яаж одоо аппликейшн бүгэлдэм болоо яаж одоо CV-гээ гоё одоо зөв бичсэн ер нь хүнд ойлгохоор бичсэн гэдгийг мэдэх боломжтой гэдэг юм болоо яг ямар одоо нэг асуултанд өөрийгөө ер нь бэлдсэн байж би жишээлбэл яг өнөөдөр ажил дээр тэнцэх вэ гэж те. Тэгвэл магадгүй таны хувьд бол ингээд маш олон ярилцлаганд орж исэн аппликейшн бүгэлж исэн хүний хувьд бол за бас ер нь ийм юмайг голж хулцлаад анхаарчвал аппликейшн бүглэхдээ энийг анхаарвал за ярилцлаганд орохдоо ийм зүйлийг чинь ингээд нэг өөрөө анхаарч ивэл ер нь бол хүссэн чиглэлд ингээд ажил боломж бас байд юм байна гэх тий. Юу гэж зөвлөв? Амар өстө техникийн асуултууд асуугаад шүү. Ер нь бол за тэгээд би одоо хаашаа одоо юу гэдэг яг CV бүглэх юм уу ажилд орох ярилцлага эдрээр бол бүр амар одоо ингээл эксперт болсон гэдэг юм байна тий. Байгууллагын хөндий нөөц эдэр шиг ингээл өдөр тэнцэн цугаар нь ярилцлага эдэр ингээд хийгээд идэг шил тий. Гэхдээ яг цөөхөн үедээ ингээд миний өөрийнхөө туршлагаараа олж бичсэн
тэр зүйлүүдээс ганц нэгээс нь бас хуваалцах юм бол яг хамгийн нэгдүгürt нөгөө юу юм бэл л тээ. Хүмүүс нөгөө яг өөрийгөө танилцуулна уу гэж асуудаг шүү дээ. Ер нь ярилцлаганд орж ирэхээр за та өөрийгөө танилцуулна уу гэдэг асуудаг. Тэгэл асуултлаар л тэр асуултнаас эхлүүлээл ингээд жоохон ингээд юу яадаг л да. Нилээ их одоо ингээд зөрөөд явцдаг. Тэгээд яг өөрийгөө танилцуулна уу гэхээр ихэнх нь нөгөө нэг би ам бүл хэдүүлээ амьдардаг яг ийм сургуулиудыг ингээд төгссөн тий ийм дуртай гэх хобби моби яриад бүр ингээд амар их хадардаг байхгүй. Тэгэхээр тэрэн дээр яг нөгөө нэг айл болох ингээд товчхон яг чамд байгаа ур чадварууд тэр компани одоо аль талбар дээр нь ч юм уу тий тэр компанид яаж хэрэг болж болох юм бэ гэдэг талаас л ярил зүгээр юм шиг лээ. Тэгж өгөх юм бол нөгөө компанидаа өгөх гээд байгаа юм айгуу сайн илэрхийлэх юм шиг байгаа. Зөв. Нөгөө талаас нөгөө нэг CV-н дээр гарч байгаа айгуу CV-нд ярилцсан дотор байдаг энэ асуулт юмнуудыг ер нь найзтайгаа ч юм уу тий эсвэл одоо өөртөөгөө ингээд нэг цаг гаргаж агаад энэ зүйлүүдэд яг ингээд нэг ийм жишээ ийм асуултуудад хариулаад үзэх хэрэгтэй юм билээ. Тэгээ хариулаад яг энэ асуултууд би энэ талаас нь ингэж хариулах юм байна гэдэг ингээд үзүүлэх зүгээр. Сүүлийн үед харж байгаа компаниуд бол яг нөгөө нэг тавьж байгаа асуултууд маань илүүтэйгээр нөгөө хувь хүний хүсэл эрмэлзлийг нь тий харахад илүү их чиглэсэн ийм асуултууд бас заримдаа асууад байгаа юм шиг харагддаг. Тэгээ асуултууд маань яг нөгөө шууд утгаар хариулах асуултууд биш. Дийлэнх нь бас ингээд тэр хүний цаана байгаа ямиг илүү ухаж гарах чиглэсэн асуулт асуугаад байгаа шүү. Тэр манай залуучууд бас яг тэр талаас нь бодож их хариулвал зүгээр юм шүү. За. Та ер нь сайн дурын ажил хийдэг үү? Хэрэг хийдэг бол ямар ажил? Сайн дурын ажил хийнэ. Одоо хамгийн сүүлд хийж байгаа сайн дурын ажил маань нөгөө Монголын уулчтын үндэсний холбоо гэдэг байгууллага байгаа. За Монголын уулчтын үндэсний холбоонд шүүгчдийн зөвлөл гэдэг. Энэ зөвлөлд бол ажиллаж байгаа. За тэгээд Монголд ер нь бол яг ханд авиралтын спорт авиралт гэж нэрлэж байгаа л да. Спорт авиралт, мөсөнд авиралт, хаданд авиралт гэсэн ийм авиралтын 3 чиглэлийг ер нь хөгжүүлэхэд хөв нэмрээ оруулах ийм хүсэл эрмэлзэлтэй. Тэгээд сүүлийн 4 жил бол Монголд зохион байгуулагдж байгаа энэ чиглэлийн тэмцээнүүдийн одоо шүүх үйл ажиллагааг тий тэмцээнүүдийг яг үнэн зөв шүүх энэ үйл ажиллагааг бол явуулж байна. Тэгээд яагаад энэ ажлыг ингэж хийж байгаа вэ гэхээр ерөөсөө бусад орны залуучуудтай адилхан Монгол залуучууд маань ч гэсэн дэлхийн давцанд ялангуяа энэ 3 төрөл маань гуруула өөдөө авирдаг. Бусад спортын төрлөөс ялгаатай нь бол дандаа дээшээгээ тэнгэр рүү авирдаг ийм төрлүүд байхгүй юу? Тэр ийм өөдөө босоо хэмэртэй ийм төрлөөр дэлхийн завтанд Монголын нэрийг дуусгаасай гэдэг ийм эрмэлзэл надад байдаг. Тийм учраас яг энэ холбоонд ингээд бид нар бол ямар нэгэн одоо ингээд шан харамт салуу үүсгэхгүйгээр ингээд сайн дураараа ажилладаг. Сүүлийн 4 жил бид нар ингээд Монголд орж байгаа бүх тэмцээн уралдаанууд дээр энэ холбооны хамт олонтойгоо цуг ингээд ажиллаж байгаа. Яа маш сайхан. Сонирхолтой сайн дурын ажил байна. Тэрнээс гадна сүүлийн нэг асуулт маань болохоор мартагдсан Монгол үг гэдэг. За энэ маань болохоор бид нэр он цаг явахын ирэхээр гэдэг шиг одоо миний мэддэг үгийг манай одоо доошо үеийнхэн мэддгүү ч юм уу те эсвэл одоо таны үед ярьдаг байсан үгийг бидний үе мэддгүү ч юм уу нэг ийм одоо нэг үг мартах гэдэг юм явагдаад байна л да. Баг сүүлдээ нөгөө зарим нэг монгол хэлээ мартцсан юм шиг те монгол үг мартагдаад байна. Тэгэхээр магадгүй одоо таны нөгөө нэг зүрх сэтгэлд чинь үлдсэн өвөө эмээгийн чинь ч юм уу аав ээж чинь хэлж ирсэн нэг тийм хуучны сайхан монгол үг байвал хуваалцаач гэж ямар утгатай ямар үг үлсэн бэ тэр үгнээс та юуг ойлгож ирсэн бэ?
За одоо бас яг наад нөгөө нэг мартагдсан Монгол үг гэдэг шиг нөгөө мартагдсан гэдэг категорид нь орчих гээд шүү дээ. Зарим юмнуудыг бол яг мартагдсан байгаа дээ шүү дээ. Монгол үг бас л мартсанд нь орох гээд байна да. Яг ингээд бодож байхад яг нэг ийм үг л орж ирээд байна л да. Нөгөө багахад яг имээ өвөнөр айгу хэлдэг тий. Үчи одоо ямар хаашаа зэн дампуу юм бэ гээл тий. За миний хүү ер нь бол чи нэг ийм дампуу хүн болж болохгүй шүү гэл. Ийм дампуу хүн битээ болоорой л гэдэг гэсэн баггүй. Тэгээ би бол тэрийг нэг сайн ойлгодгоо тий. Дампуу гэж юу яриад гэдэг юм. Тампоо гэдэг чинь нөгөө шуудаа монтаж гэдэг юм уу? Яагаад юу гэдэг юм тэр болдог гэл ингээл тий. Яг учраас энийг ингээ сайн юу яадаг байсан. Тэгээд дараа нь ер нь ингээд бодож байхад яг ингээд нөгөө илүүтэйгээр ингээд өөрийгөө ингээд олцсон тий. Альваад бас ингээд сүртэй зөв одоо ялангуяа одоо нөгөө өөрийнхөө одоо санхүү хэрэгцээгээ яг ингээд зөв барьж өдөрдөж явдаг тийм хүн байгаарай гэдэг талаас нь их хэлсэн юм шиг санагддаг. Тэгээд яг нөгөө дампуу гэдэг үгийг мөг мэдэж байна уу? Тэгээ дампуу гэхэлэр бол ойлгож байна. Ер нь нэг бүтэхгүй л хүн шүү. Гэсэн байдлаар эхлээд төстэй. Ер нь энэ их дампуу нөхрөө гэх юм гот. За энэ бол ер нь бүтэхгүй л хүн байна тий гэдэг үзэлцэл ойлгож байна. Бизнесийн байгууллагад дампуу урах гэдэг хэрэглээд байгаа шүү дээ тий. Дампуурах гэдэг тэгэхээр чинь тэгэл ойлгомжтой л доо. Компани тэгээ байхгүй болж байна л гэсэн үг. Тэгсэн чинь нөгөө нэг дампуурах гэдэг байгаа маань юу юм бэ штэ. Одоогор бол яг нөгөө нэг монголоор ламбардыг дампуу гэдэг юм байна л да. Барьцаалан дэлгэрүүлэх үйлчилгээг тий. Энэ бол аль хэдийн бидний одоо нөгөө нэг тий энэ хэрэглэнээс ингээ гараа явцсан ламбард гэдэг ингээд явцсан. Гэхдээ яг энэ бол өөрөө нөгөө дампуу гэдэг маань ямар нэг юм ингээ барьцаалж ингэж юу яахыг хэлж байгаа юм байна лээ. Тэгэхээр нөгөө нэг дампуу хүн гэхээр ингээ өөр ширэндээ баригдсан тий ингээ хамаг юм ингээ тавьчихсан ч байт юм тий. Ийм хүнийг хэлж байгаа байхгүй. Тэр хүн чинь тэгэхээр л одоо бодлогогүй тий болоогүй л хүн байна л гэсэн үг л тий. Тэгэхээр тэгэл би сүүлд нь бас бодож байсан. Тэгээд нэрээ дампуу гэдэг чинь ийм юм байна. Тэгээд дампуу хүн битээ болоорой гэдэг чинь юмаа зөв одоо бас зохицуулж чаддаг бодлоготой ийм хүн юм байна. Тэгээд ийм л үгийг бас хэлье. Тэгээ энэ бас шинэ үг байж чадсан байх гэж найдаж байна. Тийм байна. Ерөөсөө тэр утгаас нь бодож байгаа юм байна. Дээр бас нэг манай нэг зочин болцож явах нөгөө авилга гэдэг үгийг хэлж ирсэн. Авилга гэсэн чинь нөгөө өмнө одоо яг нөгөө Чингис хааны үед хэрэгжилж ирснээр бол одоо ингээд нөгөө нэг тухайн нэг газрыг эзлээд авлаа гэхэд тэр ингээд нөгөө нэг олсон бүхий хөрөнгийг хүмүүс нөгөө хуваарлж ингэж нөгөө нэг үхийг авилга гэдэг байсан юм байна л да. Тэгээд улан авлах хэсэг түгээх гэдэг утгаар хэрэглэгддэг байсан юм бэл. Тэгээд одоо яагаад ч он цагийн ирэхээр ингээд өөрчлөгдсөн юм бэл л дээ. Авилга гэхээр буруу зүйл гэдэг ойлголттой л болцсон юм байна гэдэг. Тэгээд тэрийг сонсч бас би их гайхаж ирсэн. Тэгээд саяны зүйл бас нэрэл тийм биш үү. Тийм байна. За тэгээд өнөөдрийн дугаарт цаг зав гаргаж оролцсон явдалд маш их баярлалаа. За манай өнөөдрийн дугаарт Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын мэдээлэл хяналт үнэлгээ судалгааны хэлтсийн менежер Дэлгэр Мөр оролцлоо. Таны цаашдын ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье ёо. Маш олон хөгжлийн төслүүдийг бас ажиллаж судалгаа шинжилгээг гаргаж биднэрт бас гоё мэдээллүүд дутахгүй нийгэмд төгж ирэх байхаа гэж найдаж байна. Тэгээд энэ хөгжлийн ажилд нь баярлалаа мөгийг амжилтыг хүсье. Тэгээд яг магадгүй одоо нэг дуусах төгссөн л байгаа хэл та. Гэхдээ би бас нэг юм асуумаар санагдаад чамаас асуумаар санагдахгүй юу? За. Тийм. Тэгээд нөгөө үл мэдэх дандаа асуугаад байгаа биш. Үл мэдэхээс нэг юм асуучмаа санагдахгүй юу? Мэдхгүйг нь мэдээд байгаа л да. Тэгтэл асууд юм уу? Үл мэдэхээс
тий үл мэдэх гээд байгаа ч Үл мэдэх шүү мэдгүй дээ. мэдээд байгаа. Тэгтээ асуучаа. Би бас чамаагаас хөгжлийн төслүүдээр ажиллаж исэн, бизнесийн яг стартапын чиглэлийн төслүүдээр ажиллаж исэн тий ийм залуу гэдгийг бол мэднэ. Тэгээд чиний хувьд ер нь одоо Монголд байгаа хөгжлийн төслүүдийг ингээд харахад тийм ээ. Ер нь аль талбар нь жоохон таарахын санагддаг вэ? Бид нар ер нь цаашдаа хөгжлийн төслүүдийг яаж одоо ямар төрлийн хөгжлийн төслүүдийг хийвэл илүү зүгээр гэж чи боддог вэ гэх ингээд асуучих. За баярлалаа. Надаас ингээд ерөөсөө зочд маань хариулж лээсэн болохоос асууж ийсэнгүү гэд тэг сонин тохиолдол байна. За яг хоо миний хувьд бол илүү нэг оюун санаа буюу тэр боловсрал тал руугаа төлхөө ажиллавал гэж би боддог байхгүй. Тэр талаасаа биш илүү нэг одоо шууд гарт баригдаж нүдэнд үзэгдэх хэмжээнд хөгжлийн төслүүд маань бас их ажиллаад байгаа юм болов. Тэгээд тэр нэг нийгэмд бас яг нэг талаараа нэг нийгэмд жишээлбэл яг юу өгж байгаа вэ? Ямар одоо байгууллага хүнд юу өгж байгаа вэ? Хүнд юу өгч амьдралын дээшлүүлж гин гэж нэг ийм өнцгөөс бас хардаг болсон. Нийтээрээ нэг ийм жоохон оюуны дороотолт ингээ нэг ороод байгаа учраас магадгүй энэ өнцгөөс харааддаг баха. Тэгээд тэрэнд нь тохирсон бас нэг төслүүд хэрэгжээд идэг болохоор яг ийм нэг бодтой одоо бүр ингээ нэг уул үндсэнд нь суурьнд нь хүрч төсөл нь бас яг сайн үр дүн авчирдаггүй баха л гэж бодсон л доо. Тэгэхээр илүү улс ууртай үндэстэй ажиллая гэвэл яг хүнд илүү тэгж нэг харагдахаас илүүтэйгээр тэр хүмүүс нь жишээлбэл биднийг инглээ гэдэг нэг одоо тэр төслийн үр шим хүртэгч гэж байгаа шүү дээ. Тэд нар өөрсдөө нэг одоо тэрийг ойлгонгуудаа ямар нэгэн реакшн үзүүлэх тий тэрийг нэг мэдээлсэн юм гоё юмнуудыг өөрсдөө гаргаж ирж хийвэл энэ маань нэг талдаа хөгжлийн төслөө өөрөө хэрэгжээд үр дүнгөө өгж байгааг нэг илрэл юм болов гэж би зүгээр хувьдаа бодсон. Тэг яг одоо нэг цаг үеийн яг нэг болоогүй учраас ямар ч байсан л нэг боломжт аргуудаар л төслүүд хөгжлийн төслүүд маань болохоор яваад байна уу гэж хараад байгаа л да. Тэгэхээр нэг талаараа энийг бас шууд үгүйсгэж болохгүй чадлаараа хичээж байгаа. Гэхдээ илүү төлхөө нэг оюун санаа тэр хүмүүсийг илүү боловсроод тэр боловсрал нь өөрсдөнд жишээлбэл ур чадвар болж үлдээд хинээс жишээлбэл ийм хараат биш байдлаар өөрийнхөө амьдралыг аваа авчдаг, тэр ур чадвараа үнэлүүлж чаддаг, тэр ур чадварыг нь үнэлдэг нийгэмд ажиллаж чаддаг ийм нэг ийм зах зээлийн нийгэмд ажиллаж чадах чадвартай, чадамжтай тийм нэг хүмүүст хүрсэн төсөл байвал илүү гоё юм болов уу? Илүү гэгээлгүй юмыг маш хурдан авчрах юм болов уу гэж бодсон л доо. Тийм байна. Маш гоё бас бодвоштой юу вэ те санаа байна те. Тэгээ яг энэ дээр би нэг бодож авдаг зүйлээ хэлэхэд ер нь бол бид нар маш олон ийм хөгжлийн төслүүд те тусламжийн төслүүд ингээд зөндөө олон төслүүд хэрэгжээд байдаг. Мэдээч хэрэг үр дүнгууд бол гарч байгаа. Гэхдээ бас үр дүн гарахгүй байгаа ч зүйлүүд бас зөндөө байгаа. Тэгээ эндээс харахад ерөөсөө бид нар яг нэг төслийн одоо үр шим хүртэгч буюу төсөл хэрэгжүүлэх гээд байгаа тэр зорилттой хүмүүсийн оролцоо өнөөдөр бас их чухал байна гэдгийг би хэлэх гээд байгаа байхгүй юу. Гаднаас нь хэн нэгэ ирээд одоо чиний амьдралыг тэр амьдрал ахыг өөрчлөхөөсөө илүүтэй өөрсдөө манай одоо хүмүүс маань өөрсдийнхөө амьдрал ахыг өөрсдийнхөө амьдралыг өөрчлөх гэдэг тэр зүйлүүд дээр дуу хоолойгоо оруулж чаддаг байх. Энэ айгүй чухал ийм хэсэг болчиход байгаа. Тэгэхгүйгээр ингээд байгууллагууд одоо өөрсдөө нэг төсөл санаачлаад тэрийг аажаад нэг хэсэг бүлэг хүмүүстээр хийгээд нөгөө хүмүүс маань тэрэнд ингээд ямар одоо төвшний оролцоотой байх юм. Эргүүлээд бид нар одоо энэний үр дүнд ямар болсон байх юм гэдэг ингээд энэ талбарууд дээр айгүй хамтарч ажиллах нэлээд юм шаардлага байгаа. Тийм ч учраас одоо дараачийн одоо төсөл хөтөлбөрүүд бол зайлшгүй тэр хүмүүстэй өөрсдөнтэй хамтарч суугаад
ярилцаад хамтарч одоо тэр зорилгоо гаргаад тэр зорилгын төлөө хамтарч явдаг байж иж илүү их үр дүнд хүрэхээр харагдаад байгаа. Тэгээд тэгэхгүй болоод яг нөгөө төслөлөөрүүд маань нэг нь ингээл нэг өгч идэг. Нэг юм аригчаад ингээд хэрэгжүүлээд ингээд тавьчихдаг. Нөгөө хэд нь ингээд аваад хэрэгжилж идэг тий. Ийм одоо нөгөө нэг ийм хөвшмөл ойлголтоос бол одоо бид нар ингээд нэг цаг болсон тий. Тэгэл ийм зүйл бол нэлээд ажиглагдчихэдэг. За тэгээд маш их баярлалаа. Өнөөдрийн дугаарт маань за дахиад сонсогч нартай танил хэлцгээе гэдэг. Дэлхийн зүүн Монгол улс улсын байгууллагын мэдээлэл хяналт үнэлгээний судалгааны хэлтсийн менежер Дэлгэр Мөрөн оролцлоо. Тэгээд 30 сая евротой подкастын маань өнөөдрийн дугаар үүгээр өндөрлөж байна. Тэгээд бүгдээрэнд нь дахиад сануулад хэлэхэд subscribe YouTube channel маань subscribe дараарай. Medium сувгийн маань follow хийгээрэй. Тэгээд бүгдээрэнд нь за баярлалаа мөгөд. Маш их баярлалаа. Тэгээд үл мэдэх подкастыг сонсож байгаа бүх хүмүүстээ өдөртөнд нь баярлалаа гэж хэлье. Өдрийг сайхан өнгөрөөрэй.